Энэхүү ажлын альчлын бүрэлдэхүүнд Монгол улсаас бүгд найрамдах Хятад ард улсын Хөлнбор хотод суугаа консул Гамболт, Хятадын шинэ эрчим хүчний олон улсын холдинг компани орлогч захирал Чай Мао, тус компани менежер Чин Жяншин, орлогч менежер Уул Ужин, Жүндэн Өвөр Монголын салхины эрчим хүчний компани захирал Жу Банди, Зүүн хойдын эрчим хүчний зураг төслийн институтын орлогч захирал Ли Бон болон тус төслийн институтын менежер Лю Нин нарын алавны төлөөлөл багтсан байна. Эдгээр төлөөлөгчд 3-р сарын 8-ны өдөр Ховд аймагт хүрэлцэн ирж аймаг орон нутгийн удирдлагуудтай албан ёсны уулзалт хийсэн юм. Үүний дараагаар аймгийн засаг дарга Галсан Дондог ажлын хэсгийн бүрэлдэхүүнийг Ховд аймагт сэргээгдэх эрчим хүчний станц барьхаар төлөвлөсөн газартаа танилцуулахар булган суманд ажиллалаа. Түүнчлэн үйинт суман дахь бүгд найрамдах Хятад ард улсаас эрчим хүч импортлж байгаа дэд станцтай танилцсан байна. Аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөрт тусгасны дагуу баруун 3 сумыг эрчим хүчний найдвартай их үсвэрээр хангах ажлыг бүгд найрамдах Хятад ард улсын шинэ эрчим хүчний холдинг компани хөрөнгө оруулалтаар булган суманд барьхаар төлөвлөж байгаа юм а. Тэгвэл ажлын хэсгийн бүрэлдэхүүн сэргээгдэх эрчим хүчний станц барьхаар төлөвлөсөн булган сумын нутагт орших Цоохор нуур орчмын газрыг үзэж тухайн газарт сэргээгдэх эрчим хүчний станц барих боломжтой хэмээн онцоллоо. За эдгээр одоо Шанхайгаас ирсэн эрчим хүчний компани хүмүүсийн хувьд бол манай баруун 3 сумын одоо эрчим хүчний бие даасан их үсвэрийг яаж бүрдүүлж болох уу гэдэг чиглэлээр бидэнтэй 11 сараас хойш хамтран ажиллаж байгаа. Ингээд газар дээр нь очиж үзлээ. Одоо нарны зай болон өөрөөр сэргээгдэх орчин хүчний нар, ус, мөн одоо хаягдл хог, за мөн салхин ийм чиглэлээр одоо станцууд барих бололцоотой юма гэдэг ийм бас одоо дүгнэлтэнд хүрч байна. Ийхүү Алтай үеинч булган суманд ажилласан бүгд найрамдах Хятад ард улсын эрчим хүчний холдинг компани төлөөлөгчд аймгийн төвд хүрэлцэн ирж аймгийн засаг дарга баруун бүсийн зөвлөлийн дарга Галсан Дондог бүгд найрамдах Хятад ард улсын шинэ эрчим хүчний олон улсын холдинг компани орлогч захирал Чай Мо нар харилцан зөвшөлдсөж хамтран ажиллах санам жижигдэх гарын үсэг үзгэллээ. Тэг хамгийн гол нь бол одоо манай аймагт эрчим хүчний дутагдал нилээд байдаг баруун 3 сум маань одоо бүгд найрамдах Хятад ард улсаас эрчим хүчээ авч байгаа. Энийн үнийн зэрүүд бол жилдээ нэг тэрбум орчим төгрөг улсын газраас өгдөг. За цаашдаа бол Гаттийн зүгээс энэ компани зүгээс мэрэгжлийн хүмүүсийг одоо ирж ажилуулах. За ингэснээр одоо яг ямар төрлийн ямар хүчин чадлын усан цахилгаан станц байвал болох вэ гэдэг бол тогтоох юм а. За ингээд бол манай аймгийн хувьд бол дутагдж байгаа хүчин чадлаа нэмэгдүүлэх ийм боломж нөхцөл бүрдэх байхаа гэж ингэж бодож байгаа. Энэхүү санамж өчгтө бүгд найрамдах Хятад ард улсын шинэ эрчим хүчний олон улсын холдинг компани Ховд аймагт эхний удаа 25-аас 100 мегаваттын хүчин чадал бүхий нар салих ус ахуйн хогийг дахин ашиглах болон нүүрсний станц зэрэг сэргээгдэх эрчим хүчний станц барьхаар тусгасан байна. Ховд аймгийн Алтан цаадах баруун 3 сумыг эрчим хүчний найдвартай их үсвэрээр хангах аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр хэрэгжих эхний алхам ийхүү тавигдж хамтын ажиллагааны санамж өчгийг байгуулагдлаа. Дараагийн удаад бүгд найрамдах Хятад ард улсын шинэ эрчим хүчний олон улсын холдинг компаниас Ховд аймагт сэргээгдэх эрчим хүчний станц барихтай холбогдох судалгаа хийх мэрэгжлийн хүмүүс ирж ажиллахаар болсон байна. Энэ судалгааг хийж дүгнэлт гаргасны дараагаар булган сумд баруун 3 сум төдийгүй Ховд аймаг баруун бүс нутагт хэрэгцээтэй томоохон бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх хөрөнгө оруулалтын гэрээ хийхээр төлөвлөж байна. Энэхүү 25-аас 100 мегаваттын хүчин чадал бүхий сэргээгдэх эрчим хүчний станц баригдсанаар Алтай үеинч булган сумууд бүгд найрамдах ард улсаас өндөр үнэтэй эрчим хүч импортлохгүй улмаар эрчим хүчний хараат бус болох чухал ач холбогдолтой юм а.